За ингээд Монгол улсын 2020 оны мөнгөний бодлогын талаар бид нэр ярилцж байна. За ингээд ямар ч хэсэг хуулийн хугацаанд багтаад 24 оны Монгол улсын төсвийг баталсан. За засгийн газраас өргөн барьсан Монгол улсын 24 оны төсөв бол яг өнөөдрийг баталсан төсөвтэй ингээд харьцуулаад үзэхэд бол арай өөр байгаа. Тухайлбал одоо цалин хөлсийг 4 сарын 1-ээр нэмэхээр ингэж оруулж ирсэн. За төсвийн бодлого мөнгөний бодлого маань хоорондоо хэр уялдж байгаа вэ? Яг одоо бол ингээд харж болохоор байна. Цаашдаа ямар байх вэ гэдэг төр сургийг бол. За анх оруулж ирсэн та бүхний мөнгөний бодлого энэ одоо өөрчлөгдөж байгаа нөхцөл байдлаа уялдаад өөрчлөгдөхөө ямар байх вэ? Ер нь Монгол улсад одоо гадаад валютын албаны өс хід байвал болтыг. Хід байх зорилт тавьж байна та бүхэн 24 онд. За нөгөө талаар бол бид бүхэн 24 сарын инфляцтай явлаа. Инфляцинда 2 оронтой тоотой. За нэг 2 удаа нэг 9% тооро орж ирлээ энэ хугацаанд. За сая 10 дугаар сард нэг 9% тооро орж иж байна. За энэ одоо урд өмнө байгаагүй юм их төсвийг бид хүм баталж байна. Үндсэндээ бол одоо баг Венесуэл давшиг юу гэдэг өмнө одоо тампуурж байсан улс орны араас л явчлаа л да. Тэгээд энэ одоо төсөв 24 онд хэрэгжнэ гэдэг бол одоо сонгуулийн төсөв учраас бараг л хэрэгжихгүй байх тоо. Тэгэд бидний эдийн засаг бол маш хүнд байгаа. Хүнд ч яг эмзэг байгаа гэж би ойлгож байна. Энэ бол ганцхан одоо нүүрстэй л уйсан эдийн засаг байгаа. За урт хаа одоо хил гайлтай холбогдоод гадаад улсын энэ манай уул уурхаан бүтээгдэхүүнийг авах ахгүйгээр шалтгаалаад ямар ч нөхцөл байдал орж болно. Та бүхний одоо жилийн жилд нэг тавьдаг 6-аар нэмэх гасах 2 билүү. Ийм ямаар явъя л гэдэг. Лавл 2-3 жилийн нэг явахыг би харсангүй. За энэ 24 онд одоо яах юм болоо? Энэ одоо улсын 24 оны төсвийг баталсантай холбогдуулаад ингээ харах юм бол төсөөлөл бол тийм өөдрөг биш байна. Энтэй уялдаад одоо ямар ямар эрсдэлтэй хүчин зүйлүүд байна гэж тоосч байна гэсэн зүйл байна. За тэгээ энэ инфляц ч өөрөө хамгийн хүнд гэсүү байгаа. За 3-1 шүү дээ бидний. Бараг би бол одоо 2-1 нь болчлоо гэж ойлгож байна. Дундаж давхар гэж байхгүй болсон. Энэ хүмүүсдэр бол маш хүнд тусч байгаа. Энэ бүхнийг байл та нар одоо яа төсөлж байна ээ? Мөнгө одоо маш их хөвлж байна гэж ярих юм. Хэдийн хэмжээний мөнгө хөвлж байна аа? Ерөнхийдөө яг засгийн газар одоо төсвийн бодлого. За Монгол банкны хэрэгжүүлж байгаа мөнгөний бодлогын хорны уялдаа гэдэг. Ер нь бол яг уялдаа гэдэг нь бол одоо засгийн газар нэгэнт ингээд төсөв одоо тийм хэмжээний орлогоор нь тэгж тийм хэмжээний зардал гаргана ингээд төсөвлөд орж ирээд ингээд явж байгаа. А энэ нь өөрөө эдийн засгт хэр хэмжээний одоо ачаал одоо үсэх вэ гэдэг талаас нь Монгол банкны мөнгөний бодлого талаас биднес хараа явж байгаа. Хэрвээ одоо төсөв алдагдлахгүй буюу ямар нэг нэмэлт зүйл байхгүй гэдгээр явах юм бол мэдээж Монгол банкнд бол орон зай бол гарч ирэх боломжтой. Монгол банкны одоо мөнгөний бодлого бол өөрөө санхүүгийн салбараар дамжиж арилжааны банкны зээл хэлбэрээр л эдийн засгаар очиж байгаа гэдэг утгаараа. Тэгэхээр тэр утгаараа хэрвээ инфляци өөрөө яг Монгол банкны зорж байгаа түвшинд ирж чадахгүй хүртэлх хугацаанд одоо өнөөдөр Монгол банкны баримталж байгаа мөнгөний хатуу бодлого өргөжлүүлэхээс өөр орон зай байхгүй байна л да. Тэр утгаараа хэрвээ инфляци яг бидний зорьсон тэр 6-8% түвшинд орж ирэх юм бол одоо Монгол банкны зүгээс бол мөнгөний бодлого зөвлөрүүлээд ай эдийн засаг руу тодорхой хэмжээний мөнгөний нийлүүлэлт хийгээд явах боломж нь бол тэнд үсэх юм байна. За
За нөөцийн хувьд бол өнөөдөр Монгол банкны одоо Монгол улсын гадаад валютын нийт нөөц 3.9 тэрбум доллартай тэнцэж байна. За энэ нь өөрөө нийт одоо импортын 5-аас 6 сарын ийм импортыг хангах хэмжээний ийм нөөц байгаа. За ерөнхийдөө бол үндэсний аюулгүй байдлын зүйл үзэл баримтлал дотор л одоо валютын нөөцийг хэр хэмжээнд очвол хамгийн яг одоо боломжтой хэмжээ гэж үздэг бол 11 жилийн буюу 12 сарын импортыг хангах хэмжээний нөөцтэй болох. Тэгэхээр бидний хувьд бол одоо нөөцөө цааш нэмэгдүүлэх л ийм зорилтыг тавиад ингээд ажиллаж байгаа. За инфляц одоо сая 10 сард 9, 7 сард бас 9.2% гээд баг 20 гаруй сарын дараа 2 оронтой тоотой инфляцтэй байж байгаа. Одоо ингээд 1 оронтой тоо руу юу? Одоо энэ 23 оны мөнгөний бодлогын үндсэн чиглэл заасан 1 оронтой тоонд хүргэнэ гэдэг тэр одоо бидний зорилго руу бол орж ирж байгаа. Гэхдээ энэ бол өөрө хэр доктортой байх уу цаашаагаа ингээд буугаад яваад 24 онд баримтлах 6-аас 8 руу очих уу гэдэг нь бол одоо өнөөдөр бас л ингээд мөнгөний бодлогоос хамаарах бас зүйл. Гэхдээ зөвхөн мөнгөний бодлого хэлгүүгээр одоо төсвөөс бас их их хамаарч байгаа. Нэг их найдар төсөвт хэлэхэд бол 1.1% инфляц өсөх юм дарамт байдаг гэдэг тооцоо судалгаа байгаа учраас ирэх онд бол мэдээж инфляц дээр бол томоохон дарамт байх учраас тэр дарамтыг бууруулах нь одоо Монгол банкны мөнгөний бодлогын зорилго болчиход байгаа. Тэгэхээр Монгол банкны хувьд бол аль болох тэр дарамтыг зөөлрүүлж эдийн засг руу шингээж зөөлрөх л ийм л даалгавартай 24 оны мөнгөний бодлого ингээд боловсруулсан байна. За энэ ирэх жилийн эрсдлийн хувьд бол ерөнхийдөө манай экспортын 90% нь бүгд нэг хятад ард улс руу гарч байгаа. Тэгээд тэр утгаараа бүгд нэг хятад ард улсын эдийн засаг өөрөө ямар байхаас бол одоо манай бараа бүтээгдэхүүний нийлүүлэлт бол ингээ үн ханшин хүртэл хамаархаар байгаа. Тэгэхээр бүгд нэг хятад ард улсын эдийн засаг өөрөө эдийн засгийн өсөлт сайтай байх юм бол мэдээж манайхаас худалдаж авч байгаа түүхийд бараа бүтээгдэхүүний үн өндөр, хэмжээ бол өндөр байх боломжтой. А нөгөө талдаа манай импортын бас 30% нь хойд төршөөс хамаарж байгаа Оросын холбооны улсаас. Тэгэхээр манай хоёр хөршөөрөө геополитикийн хувьд бол бусад улстай худалдааны дай, бусад геополитикийн сөргөлтөнд орохгүй байх юм бол ерөөхдөө бас хэвэн байх боломжтой. Хэрвээ тийм сөргөлтөө үүсэх юм бол эргээд бидэнд бол энэ нь бол давхар дарамт болж ирэх юм байнамаа. За мөнгөний нийлүүлэлт одоо өнөөдрийн байдлаар 33 их найд төгрөх төрсэн. За өнгөрсөн онтой харьцуулах юм бол 5.7 их найд өссөн. За яг энийг бол одоо эдийн засаг судлаачид бол янз бүрээр тайлбарладаг ийм хэмжээний мөнгөний нийлүүлэлт нэмэгдсэн байна гэдэг. А энэ бол өөрөө яг ийм хэмжээгээр Монгол банк бол мөнгө хэвлсэн байгаад тайлбарладаг. Тэгвэл энэ бол тийм биш. Тийм тэгээд 5.7 их найдаар манай валютын гадаад валютын одоо Монгол улсын санхүүгийн тайлан өөрөө гадаад валютын нөөцөөрөө 5.7 их найдаар өссөн нь мөнгөний нийлүүлэлтийг өсгөхөд ингэж нөлөөлж байгаа. Ерөнхийдөө мөнгөний нийлүүлэлт өөрөө дотоод актив, гадаад актив гэсэн хоёр том бүрэлдэхүүнтэй. Дотоод актив нь бол зээл, гадаад актив нь нөөц байгаа. Тэгэхээр нөөц өсөхлөөр мөнгөний нийлүүлэлт бас ингэж өсөж ингэж статистик харагддаг. За, та тэр гадаад валютын албан нөөц яг зохистой байх нь хичнээн хэмжээний юм бэ гэдгийг хэлээд өгчөөрэй. За, нөгөө талаар бол Монгол банкны хийх ёсгүй ажил одоо ямар ямар ажлуудыг хийж байна аа. Тухайлбал одоо тэр ипотекийн зээл бол та нар бол оролцохгүй шүү дээ. Тэрэнд оролцоо явж байгаа юу ямар байгаа? Энийг бас нэг сонирхчмаар байх юм. За нэг яг ингээд хэвээ явж байгаа зөв болох гэж байгаа. Тухайлбал тэр МИК үн цаас дуулдаг тийм ээ. Энэ бүх юм чи одоо тэгээ яг тэгж явж байна үгүй юу? Яг энэ зөв яваа ямыг одоо янз бүрийн шүүмжил инээтэр ямаар хийж нөгөө попрод ингээд одоо арт түмэнд гайтай ийм юм зүүдийг одоо эргүүлээд ингээд өөрчлөлтөг ийм юмнууд байна аа. Энд чи одоо цаашдаа яг яаж явах хэрэгтэй юм? Та бүхэн тэр мэрэгжлийнхаа үднээс хилээд өгч боломжтой. А нөгөө талаар одоо оюу толгой мөнгө төгрөг Монгол банкны Ер нь бол олон улсын жишгээрээ бол гадаад валютын албан нөөц бол 3 сарын импортын хэрэгцээнээс илүү байх ёстой гэдэг. Тэгэхээр бол 3 сарын импорт хэрэгцээнээс бол илүү бид түр нөгөө 5-6 а үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн одоо зорилт бол 1 жилийн гэж байгаа. Тэрнээсээ тэрэндээ бол арай хүрэхгүй байгаа. Тэгэхээр бол ерөнхийдөө өнөөдөр байгаа нэг 3.9 юу 4 тэрбум долларын валютын нөөц бол өнөөдөр бол хангалттай нөөц гэж бас хэлж болно. А тэгэхээр зорилго бол илүү байхаар л ийм зорилго тавиад ажиллаж байгаа. За оюутлагын ерөнхийдөө гэрээгээрээ бол оюутлагын орлогын мөнгө бол Монголын нутаг дэвсгэр буюу Монголын банкудаар бол дамжихгүй байгаа. А тэгтээ бол одоо энэ 22 оны зүгээр хамгийн сүүлийн статистик бол 22 оны оюутлагын борлуулалт нь бол өөрөө 1.4 тэрбум доллар.
гөрөн өөрхөн бүтээн байгуулалт хэлбэрээр оруулж ирж Монгол төрөнгө оруулсан мөнгө нь бол 1.6 тэрбум доллар гэдгээрээ ерөөхдөө нэмэх зөрүүтэй байгаа. 22 оны би статистикийг танд хэлсэн 1.4 нь борлуулалт 1.6 нь бол хөрөнгө оруулалт гэдгээрээ бол Монгол руу орж ирсэн мөнгө нь илүү байгаа. За энэ оноос эхлээд гүний өөрхөн одоо олборлолт эхлээд явж байгаа учраас бол борлуулалтын хэмжээ нэмэгдэнэ. Ирээдүйд ирэх ирээдүйд бол 5 тэрбум доллар хүрэхээр байгаа. Тэр утгаараа бол ерөөхдөө одоо буцаж одоо манай валютын зохицуулалтын тухай хувьлаар бол 60 хоногийн дотор Монголын банк санхүүгийн салбар эргэж орж ирэх гэдэг утгаараа одоо борлуулалт нь хөрөнгө оруулалтаас илүү гарсан хэмжээгээр бол зайлшгүй нааша орж ирэх юм шаардлага гарч ирнэ. Ипотек микийн хувьд бол энэ өөрөө яг үл хөдлөх хөрөнгөийг барьцаалж үн цаас гаргадаг яг л энэ тогтолцооны зөв схем. Тэгэхээр энэ схемээр одоо хүртэл үргэлжлээд явж байгаа. За тэгээд мэдээж Монгол банк өөрөө энэ хөтөлбөрийг авч явж байгаа гэдэг утгаараа бол энэ нээс арай өөр тэмцүүл гарахгүй хаа гэж бодож байна.